Өнөөдөр ийм лабубу задлаа. Энэ автны юм бэ? За, ингээд зөвлөөд хий. Хоёр төрөл гарна гэсэн. За, зөвлөлөө. За, дотроос нь юу гарах юм бэ? Эхлээд нэгтгэх нь юу гарах юм бэ? За, байдаг. За. Эхлээд нэр нь байх ёстой даа. Нэр хаана байгаа вэ? За, нэрийг хайгаад, за, нэрийг хайжлаа. За, тэгээд эрэгтэй эмэгтэй хоёр гарах юм байна. За, эрэгтэй нь Бар гэдэг нэртэй байна. Эмэгтэй нь Цэц гэдэг нэртэй байна. За, одоо гаргаж үзье. Ямар ямар өнгөтэй юм бэ? За, нэг үнгэлэг авах юм. Ямар ямар өнгөтэй юм бэ? Аа, ийм өнгөтэй юм бэ. Ийм хоёр өнгө гэнэ. За, нэг нь гаргаж үзье. Ээж, цаг цаг нэг нь элсэж. За, эхлээд ийм лабубу маань энэ эрэгтэй юм байна. За, дараагийнх нь лабубу ийм эмэгтэй лабубу юм байна. Тэгээд ийм хоёр юм гарч ирэх юм байна. За. Тэгээ баяртай. Баяр байна.